Санаа санаа өнөөдрийн 229 дахь ээлж зөвлөгөө хичээлээрээ та бүхэнд за англи хэлд одоо англиар ярьж авахт хүмүүстэй санал нийлэхгүй юм уу? Маргах мэтгэлцэх тохиолдол бол цөнгөө гардаг. За энэ үед танд хэрэг болох маш хэрэгтэй англи хэл дээр үг хэллэгийг өнөөдрийн хичээлээр орох гэж байна. За тэгэхээр хүмүүстэй санал нийлэхгүй үед маргаж байгаа үед яах вэ гэхээр эхлээд мэдээж нөгөө одоо маргаж байгаа талынхаа хүнийг бүрэн ойлгох хэрэгтэй. Тэр хүний санааг тэр сонсно гэсэн үг. Сонсох бол маш чухал. Тэр хүний нүдээр тухайн асуудлаа харах гэж хичээн гэсэн үг. Бүрэн сонсох тий. За тэгэхээр энэ сонсох явцдаа та юу гэж хэлж болох вэ гэхээр эдгээр үг хэллэгүүдийг хэлж болно. Эдгээр үг хэллэгүүдийг хэлснээр нөгөө тал чинь таныг одоо бүрэн сонсож байна гэдгийг бол мэднэ. За жишээлбэл окей, аха. За ямар ч байсан аа за окей гэсэн үг тий. Окей, good гэж болно тий. Окей, I got you. I got you. Ойлгож байна гэсэн үг тий. Окей, got it гэж бас хэлдэг. Маш их дангаар нь бас хэлж болно. Got you, got it. Аха, good. Тэ итрэг нийлүүлж болно. Дангаар нь хэлж болตก. Тэгээд тэр хүнийг ярьж авах хэрэгтэй гэж хэлэх вэ гэхээр. Аха, окей, good. Окей, got you. Тэ. За тэгээ got you. Аха, good. Гэт итрэг ингэ сөүлжилж хэрглэж болно. Тий. А тэргөө зогсоо цайгаа аха good. Окей гэхгүй шүү дээ, тэ. Мэдээж сонсоод мэдээж бүрэн ойлгож байгаагаа илэрхийлж хэлж байгаа үг байна. За тэгснээ дараа эхлээ сонсны дараа яах вэ гэхээр нөгөө талаа бүрэн ойлгочлаа. За одоо өөрийнхөө үзэл бодлыг хэлнэ, тэ. Тэгвэл нөгөө талтаа илүү нөлөөлөх нөлөөлөлт нь арай нэмэгдэнэ гэсэн. За I get what you're saying, but I get what you are saying, but таны хэлж байгаа зүйлийг ойлгож байна. Ойлгохыг ер нь ярина нийлэн get гэж хэлдэг. Тэ. Хэлж байгаа зүйлийг ойлгож байна. Гэхдээ хэлж байгаа юм нь ойлгож байна. Тэгтээ юу нь болохгүй байгаа? Юун дээр нь санал нийлэхгүй байгаа гэдэг хэлж болно. За дараагийнх нь I still don't buy it. Buy гэдгийг худалдаж авах гэсэн үг биш. Ярэ нийлэнд don't buy something гэх юм бол тэр хэлж байгаа зүйлд нь тэр зүйлд нь итгэхгүй байна гэсэн. Би нэг л итгэхгүй байна те. Энтэй чинь санал итгэхгүй юм байх уу? Санал нийлэхгүй байна тий итгэхгүй байна гэсэн агуулга. За энийг яг юугаар болвол энэ бол яг ярины хэл байгаа. За арталт байгаа эсвэл нь болохоор илүү формал буюу альфа одоо хурал дээр ч юм уу, телевизээр ч юм уу те ярихад хэрэгж болно гэсэн. I'm not convinced. Convince гэдэг нь энэ бүрэн итгэхгүй байна гэсэн үг тийм итгэхгүй байна гэсэн утгатай. За дараагийнх нь тэгэхээр энэ I still don't buy it. Би сайн итгэхгүй байна тийм санал нийлэхгүй байна гэсэн утгатай. Санал нийлэхгүй. No way гэдэг нь огт санал нийлэхгүй гэдэг ингэж хэлнэ. Ярины хэлэн. За энийг болохоор I totally disagree гэж хэлж болно. Тэгэхээр яг өдөржингийн яриан дээр одоо бизнесийн яриан дээр ч юм уу тийм энэ жоохон одоо casual setting тэ ингийн юм ярианы үед бол мэдээж I totally disagree гэж болно хэрэгтгөө. Тэ энийг бол илүү formal тэ тийм хурал цуглаан ч юм уу тиймэрхүү үед илүү хэрэгэлт. За сүүлийнх нь болохоор shall we just drop it? Drop it гэдэг нь энийг ингээ орхи гэсэн үг тэ. Энэ сэдвийг энийг одоо орхи бүтээрэ ингээ байли энэний талаар ярихаа болий гэсэн. Drop гэдэг чинь унгах гэсэн үг шүү дээ тийм ерөнхийдөө тэр утга бол хадгалагч байгаа. Тэгээ let's move on. Дараагийн сэдвлүүгээ шилжээ гэдэг let's move on гэж байгаа. За энийг formal маягаар үйлчлэх гэхээр I think would better agree to disagree. Agree to disagree гэдэг нь ер нь энэ дээр бол бүгдээрээ санал нийлэхгүй юм байна. Гэтэ энийг орхиод одоо орхисон дээр ха бүгдээрээ ингэсгээд болио гэсэн утгатай тийм would better agree to disagree. Энэний тухай юу нэг дахиж ярих ха болио гэсэн утга agree to disagree. За энийг болохоор илүү formal үед те. Тэгэхээр хэлийг бол мэдээж бид нар сурж байгаа гол зорилго бол хэрэглэж сурах чөлөөтэй англи хэлтэй болох тийм үү. Яриа болон бичгээр өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх. Тэгээ яриа бичгийн ялгааг маш сайн ойлгох хэрэгтэй. Энийг бол хүмүүс бол ерөөсөн мэддэггүй. Тэгээ англи хэлний ярианы хэл бичгийн хэл гэдэг бол хоёр маш ялгаатай зүйл байдаг. За энэний ялгаа болон одоо англиар чөлөөтэй англи хэлтэй болох буюу англиар чөлөөтэй ярьж бичиж уншиж сонсох чадварыг олгодог нэг сарын англи хэлний одоо англи хэл сурах
цоо шин, маш шинэлэг, минималист арга барилыг олгодог. Манай брэнд нүүр царай болсон брэнд сургалт маань pre-intermediate төвшний. За энэ ерөнхийдөө бол intermediate төвшнийхэн бас орж ирж болно. Хэрэв та англи хэлтэй олон жил ноцолцсон. Гэхдээ яг одоо англиар чөлөөтэй ярьж бичиж чаддгүй, зөвхөн уншиж сонсоод тодорхой хэмжээнд ойлгодог л ийм англи хэлтэй бол энэ сургалтанд заавал сураарай. Тэгээд нэгэн сарын хугацаанд та бүхэн англи хэлний энэ дөрвөн чадвараа одоо бүрэн эзэмшихэд, англи хэлийг бүрэн эзэмшлэлтэд одоо хэрэгтэй бүх агуулгыг цогцоор нь энэ асуудлыг үндс суураар нь шийддэг ийм одоо маш ховор сургалт байгаа. Тэгээд энэ сургалтаар дүрм огт ярьдгүй. Дүрмийн сургалт бол тусдаа. Тэгэхээр англи хэлний хэлзүйн дүрмийн бас нэг сарын цогц сургалт байгаа. Энэ хоёр сургалт маань нийлээд таны англи хэл сурахад тулгарч байгаа бүх асуудлыг цогцоор нь үндс суураар нь одоо шийдэх хэмжээний маш олон жилийн судалгааны үндсэлээр одоо би олсон юм маш сонирхолтой сургалт байгаа. Тэгээ онлайнаар явж байгаа учраас хэрвээ та гадаад сурч амьдэрдэг бол тэ орон нутагт одоо сурч амьдэрдэг бол заавал наар цашаа явж тэ Улаанбаатар ч гэсэн амьдарч байгаа. Энэ төвчрэлт хамаг цагаа өрч тэ ингэхгүй байгаа газраасаа хичээл хадгалагдана. Тийм учраас яг цагтаа үзэж амжаа хичээлүүдээ дараа нь хөөд үзэх юм боломжтой. Тэгээд нийт 23 удаагийн хичээл орно. 5 удаагийн маш гоё хичээлээс гадуур нэмэлт зөвлөгөө лайв одоо ордог байгаа. Тэгэхээр энэ сургалт маань ер нь таныг бол бүрэн 100% асуудлыг шийдэхэд одоо сэтгэл бүх зүйлээ зориулсан. Ийм одоо маш үр дүнтэй манай сургалт нь сурч байгаа сурагчд бол бүгдээр мэд цаа. Тэгэхээр та хэрвээ энэ сургалт нь сурч байгааг бол энэ сарагт амж бүртгүүлээрэ сард нэг удаа эстат учраас энэ сарахаас соцрол дахиад бүтэн сар хүлээх хэрэг болдог. Тэгээ энэ шин ондоо багтаад маш сайн англи хэлтэй болох боломж таны гарт байна. Тэгээ энэ бол ердөө 147,000 төгрөгөөр бод дүнээсээ магадгүй 10 дахин хямд энэ сургалт байгаа. Та яг одоо бүртгүүлээд сургалтандаа сураарай. За тэгээ дараагийн зөвлөгөө хичээлээр уулзъя.